Амбацхано эцний өдрийн минь дүргий гадаус цас ороод хальтрагаатай мөн эзний өдөр ч гэсэн бүглэрсэн өнөдөр орж гарсан хүмүүс нь яахан бүглэрч байгаа болов уу гэж бодож байна. Аль хэдийн 2025 оны сүүлийн ганц сар үлдсэн байна тийм ээ. Цаг хугацаа ордон байна. Нас явхлаар цаг хугацаа их хурдан явдаг гинэ. Тэгсэн энэ урдуур байгаа манай ахлах дунд ангийнхаа хурдан байна. Нас явж явах шиг байна те. Саяхан л бага ангид орж ирсэн аль хэдийн ахлах анги удахгүй оюутан болоо тийм үү. За хамтдаа түр залбираад эзний өдрийн үгээ эхлүүлцгээе. Хамтдаа залбирая. Хайрын Бурхан тандаа баярлалаа. Гэмнүглийн дунд амьдарч гэмнүгэлтэн гэдгээ чи мэдэлгүй. Эзний үзэн яддаг тэр гэмнүглийг усуухад л хин амьдарч байсан тэм бид өхнийг. Эцэст нь нүглийн хөлсөн үхэлгэсэн тэр үгийн дагуу Бурханы өмнө чин шүүгдэн там руу явхаас аргагүй байсан тэм биднийг эзэн та өөрийн цорын ганц хөө Иесус Христийн тэр үнд цусаар бидний бүхэл гэмнүглийг мөнхөд уучлж өгөн Бурханы хүүхэд болох энэ агуу эрхийг өгсөнд талархаж байна. Одоо бид бүхэн эзэн таны энэ агуу нэгүсэл дотор амьдарч байгаа билээ. Эзэн таныг таньж мэдэн Бурханы хүүхэд болсон хүний хувьд харин одоо хэрхэн амьдрах ёстойг эзэн та өнөөдөр ч бидэнд зааж сургаж өгөхийг хүсэж байна. Үгээр дамжуулан Бурханы өмнө мэрэгэн ухаан юу болохыг эзэн та бидэнд зааж өгнө. Магадгүй бидний дунд одоо ч эргэлзээтэй Бурханы өмнө тэр итгэл нь ганхаж буй нэгэн байгаа бол үгээр дамжуулан юу нь мэрэгэн ухаан болохыг, юу нь зүм болохыг ухаарч чадах мэрэгэн зүрхийг эзэн та дүүргэж өгөхийг хүсэж байна. Эзний өдөр үгийн өмнө ирсэн хүн тус бүрийн зүрх сэтгэлд эзэн та итгэлийнхэн дагуу нэгүслээ дүүргэж өгнө. Үгийг тунхлаж буй дутмаг уруулагч эзэн та өөрөө удирдах өгөхийг хүсэж байна. Бидний үргэлж хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен. За өнөөдөр хамтдаа хуучин гэрээний номлогчийн үгс номноос хамтдаа сурч үзцгээе. Хуучин гэрээний номлогчийн үгс номноос 7 дугаар бүлгийг олж хараад өнөөдөр эндээс сургамжийг авцгаая. Номлогчийн үгс 7-гийн 1 дугаар ишлэлийг олж уншаад эхэлцгээе. Номлогчийн үгс 7-гийн 1-ийг хамтдаа уншия. Нандин тосноос сайнэр илүү төрөх өдрөөс үхэх өдөр дээр гэсэн байна. Номлогчийн үгс буюу энэ номыг бичсэн хүнийг Израилийн хаан Соломон хаан гэж нэрлэдэг. Тиймээс номлогчийн үгс 1 дугаар бүлгийн 1 дугаар ишлэл дээрээс харуулна Иерусалим дахь хаан Давидын хүү номлогчийн үгс оршиваа гэж хэлсэн байна. Соломон хаан хэн бэ гэвэл Давидын хүү байсан баг. Тиймээс 1 дугаар хаад 3 дугаар бүлэг дээрээс харуулна Давид хааны дараа Израилийг удирдахаар гарч ирсэн шинэ хаан байна. Тиймээс 1 дугаар хаад 3 дугаар бүлгийг уншаад үзвэл Бурханаас мэрэгэн ухааныг гуйсан тэр үйл явдал Библиэлд гарч байгаа. Тиймээс Бурхан түүнд бүхэл мэдлэг тийм үү тэр мэрэгэн зүрхийг далайн элсмит өгсөн мэрэгэн ухааныг хязгааргүйгээр өгсөн гэсэн тийм ахуулга гардаг баг. Тиймээс чиний өмнө чамаас хойш ийм мэрэгэн ухаантай энэ газар дээр байхгүй гэж хэлэх хэмжээний тэр их мэрэгэн ухааныг Бурханаас хүлээн авсан хүн баг. За тэр мэрэгэн ухааныг хүлээн авсан номлогч болох Соломон хааны Бурханы мэрэгэн ухаанаар ариун сүнсний тийм ээ
хөдлөлтөөр бичсэн тэр үг нь юу юм бол энэ номлогчийн үгс гэдэг ном баг. Тиймээс энэ номлогчийн үгс номонд олон хүмүүсээ дуртай. Бүр ертөнцийн хүмүүс ч Библийг мэдэхгүй хүмүүс ч яах вэ? Энэ Соломоны яриа мөн номлогчийн үгстэй дуртай гэж хэлдэг. Ягаад гэвэл энэ дээр хүний амьдралын асар олон мэрэгэн ухааныг бичиж хадгалж үлдээсэн учраас тийм баг. За өнөөдөр хамтдаа энэ номлогчийн үгсийн 7 дугаар бүлэг дээр гарч байгаа мэрэгэн ухааныг хамтдаа сурж үзцгээе гэж бодож байна. Энэ дээрээс харуулна нандин тосноос сайн нэр илүү төрөх өдрөөс үхэх өдрөө дээрээ гэж хэлсэн. Бурхныг мэдэхгүй хүний хувьд энэ үгийг сонсвол сайн хүлээн авахд жаахан хэцүү баг. Гэхдээ үнэхээр Библиэр дамжуулан Бурхан байгаа гэдгийг мөн Библиэр дамжуулан Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг энэ ертөнц рүү илгээн бидний өнгөрсөн одоо ирээдүйн бүх гэм нүглийг мөнхөд уучлж өгөн түүгээр дамжуулан бидэнд мөнхийн деважнлоо явах тэр эрхийг олж авсан тэр хүний хувьд юу юм бол энэ номлогчийн үгс ном нь эдгээр үгсүүд нь үнэхээр хангалттай хүлээн авах мөн тэр Бурхны мэрэгэн ухааныг олж авч болох тийм зүйлээ гэж хэлж байна. За энэ дээрээс харуулна нандин тосноос сайн нэр илүү гэж хэлсэн. Монголчууд ч энэ нэр хүнд гэдэг зүйлийг ямар чухал вэ гэдгийг эртнээсээ мэддэг байсан юм шиг. Тиймээс нэр хүндтэй холбоотой олон үг байдаг үстэй тийм үү? Ямар зүр үг байдаг бол? Нэр хугарахаар ясн хугараа гэн тийм үү? Өөр юу байгаа л? Хүн нэрээ тогс өдөө тийм ээ? Өөр ямар үг байгаа бол? Сайн нэрийг хусавч арилгахгүй. Муу нэрийг хөсөвч олдохгүй мөн үү? Сонсч байсан юм шиг мартчихсан байна. За тэр хэмжээгээр юу юм бол энэ сайн нэр гэдэг зүйл нь эцэстээ хамгийн чухал зүйлээ гэдгийг юу юм болоо? Бидний өвөг дээдс ч бидэн амьдарч байсан гэж хэлж байна. За гэхдээ Библиэлд хэлж байгаа энэ сайн нэр нь энэ хорвоо дээр хүн энэ ертөнцид тийм ээ нэр хүндтэй болон олонний хүндэтгэлийг хүлээсэн тэр хийсэн ажил үйлсээрээ дурсагдах тэр нэр гэхээс илүүгээр үнэхээр Библиэр дамжуулан мөн хамыг олж аван Библиэр дамжуулан Бурхны хүлээн зөвшөөрсөн тэр үцэглэнтэй сайн нэрийг хэлж байгаа. За тэр нь юу юм бол Библиэлд хэлж байгаа сайн нэрээ гэж хэлж байгаа. Бурхан түүний бүхий л амьдралыг эцэст нь дүгнээд тийм ээ түүний талаар Библиэлд гэрчилж хэлсэн тэр нэр. Тийм ч учраас Библиэлд асар олон хүмүүсийн нэрсүүд гарч байгаа. Өчигдөр би энэ үгийг судлангаа тунгаан бодонгоо Библиэлд хичнээн хүний нэр гардаг вэ гэж судалж үзсэн. Ойролцоогоор зарим судалсан хүмүүс нь 1888 нэр гардаг гинэ. Гэтэл зарим нэг өөр эрдэмтэн яаж тоосныг нарийн судалж үзээгүй ч 2600 гаруй нэр гардаг гэж хэлсэн. Юутай ч бид бүхний мэдэж байгаачлан асар олон нэрнүүд Библиэлд гарч байгаа. Гэхдээ тэр дотроос үнэхээр ямар нэр нь үнцэнтэй сайн нэр бол тэр нь эзний өмнө мөн хамыг хүлээн аваад тэр мөн хамыг зураа гэсэн тэр үгийн дагуу эцэст нь мөнхөд үлдэх тэр зүйлсийн төлөө амьдралаа эцээ өртөл сайнаар дуусгасан тэр хүмүүсийн нэр гэж хэлж байна. Тэр нь юу юм болоо? Эзнийг харахад хамгийн үнцэнтэй үцэглэнтэй тэм нэр ах. Сургаалт ус номын 10 дугаар бүлэг дээрээс харуулна зөвхтийн тухай дурсамж ерөөл байдаг бол. Зөвхтийн тухай дурсамж гэж хэлсэн мэт. Тэр нь зөвхт хүний тэр нэр нь мөнхийн мөнхөд дурсагдан үлдэх болно гэдгийг харуулж өгж байгааг байна. Харин эсрэгээрээ буруутын нэр нь хүртэл буруутын нэр нь хүртэл ялзарнаа гэж хэлсэн баг. Нэр нь хүртэл яа гинэ? Ялзарч үгүй болно гэсэн ийм утга гэж. За. Библиэлд олон нэрнүүд гарч байгаа боловч хамгийн үцэглэнтэй нэр нь ямар нэр бол? Авралыг авахаас өмнө хамгийн үцэглэнтэй нэр гэж хэлвэл хамгийн агуу нэр гэвэл манай ахын дүүсийн хувьд
ямар нэр байсан бол? Хатанбаатар Магсаржав. Даваад орж. Энэ хөвсгөлийн даваад оржийн талбай гэж байсан байхгүй юу? Байтугаг гэдэг тэр кинон дээр гардаг түүхэн хүмүүс та тийм үү? Заримынхан яг хоо бид бүхэн бол Чингисийн удам мэдээж тэр ч гэсэндээ хүндэтгэлтэй нэр байсан болов уу гэж бодож. Гэхдээ Есүс Христийн цусаар дамжуулан Есүс Христийн цусаар гэмнүглээ мөнхөд уучлуулсан тэр хүнд энэ ороо дээрх хамгийн үцэглэнтэй нэр нь юу юм бол? Тэр нь хэн бол? Мэдээж Есүс Христ гэдэг нэр баг. Тийм ч учраас дуулал номын бичээж хэлэхдээ дуулал номын 8 дугаар бүлэг дээр эзэн бидний эзэн таны нэр бүх газар дэлхийд юутай суу алдартай вэ? Эзэн таны нэр цог жавхлангаа та тэнгисийн дээгүүр байрлуулжээ. Юутай суу алдартай вэ? Ийм үгнүүдийг тасралтгүй хэлсэн байгаа юм. Яагаад тийм үгийг хэлж чадсан юм бол? Яагаад гэвэл Есүс хэмээх тэр нэр, Христ хэмээх тэр нэр нь бидний гэмнүглийн төлөө загламаа дээр цовдлогдсон. Бидний бүх гэмнүглийг уучлж өгсөн тэр аврагчийн нэр үстэ. Тиймээс Христ юу гэсэн үг юм бол? Энэ нь аврагч гэсэн утга баг. Есүс юу юм бол? Ард түмнээ дүглээс нь аврах тул түүний нэрийг Есүс хэмээн нэрлээ. Энэ нэр нь юу юм бол? Сонсох үед бидний зүрх сэтгэлд хүчийг өгдөг. Бидний зүрхийг цохилуулдаг тэр нэр гэж бодож байна. Үнэхээр тэрээр аврагдсан бол. Үнэхээр Есүс Христ над чиг нүгэлтний төлөө, миний гим нүглийн төлөө намайг хайрласандаа тэр их золиослыг тань миний төлөө өгсөн гэдэгт итгэсэн бол яах вэ? Энэ нэр нь тэр хүний хувьд хамгийн үцэглэнтэй тийм нэр болно гэж бодож байна. Магтан дуунд чи тийм дуу байдаг үз. Аврагдаад удааг байхдаа их сонсч байсан, их дуулж байсан дуу юм шиг. Тийм ээ. Есүс хамгийн нандин нэр юм а. Есүс та үргэлж гуйлтанд хайруулдаг. О Есүс миний гараас барьдаг эзэн хамгийн нандин түүний нэр Есүс. Өглөө болохоор хоолой жоохон гарахгүй нэ ойлгоорой. Гайгүй дуулдаг байсан байхгүй. Дуусахгүй болохоор ерөөсөө болдгоо юм шиг байна. Миний үйлчилж үзээгүй нэг газар би. Магтан дууны багт ерөөсөө үйлчилж үзээгүй байхгүй. Намайгсаа мэдэхгүй учраас тэгээд ах шиг байна те. За бидний хувьд хамгийн үзэсгэлэнтэй нэр нь юу юм бол? Иесус Христ гэдэг тэр юм. Харин Иесус Христэд итгэх тэр мөчөд одоо бид бүхэнд мөн тэр нэр нь өгөгдсөн баг. Тиймээс Үйлс номын 11 дугаар бүлэг дээр хамгийн анх Антиохт итгэгчдийг хэн гэж дуудсан гинэ? Христийнхэн. Энэ юу гэсэн юм бол? Христийн хүмүүс. Христэд итгэсэн хүмүүс. Христээр дамжуулан гэмнүглээ уучлуулан, Христээр дамжуулан мөн хамын найдварыг олж авч, Христээр дамжуулан Диваажин руу явуулсан тэр хүмүүс баг. Мөн тэр Христийн нэрийг энэ газар дээр тунхаглаж түүний төлөө энэ газар дээр мөн муулагдах тэр нэр юу юм бол? Христийнхэн гэдэг энэ нэр баг. Авралыг авсан хүний энэ нэр нь ямар үцэглэнтэй, ямар сайхан нэр вэ гэдгийг бид өхөн үнэхээр зүрх сэтгэлдээ сэлэн амьдрах ёстой гэж бодож байна. Христийнхэн, Христэд итгэгч. Энэ нэрнээс манай ахын дүүс энэ нэрээр бахархаж амьдрдаг уу? Хаяа ичдэг уу? Аврагдаад удаагүй байх үед жоохон ичих үе би. Миний хувьд 10 сар хамгийн хэцүү нь байсан юм бол энэ аврагдаагүй хүмүүст баахан дунд нь явж байгаад гинт аврагдаад орхисон тийм үү? Тэгээд тэр хүмүүсийн дундад залбирна гэдэг нь юу юм болоо? Энэ гар нийлэхгүйсэн. Тийм учраас гараа тавингаа хараагаараа бурхантай мэдж байгаа ёстой тийм үү? Хоол өгсөн чинь талархаж байгаа шүү тийхтэй бас ойлгоорой. Гэхдээ нэг мэдхнэ. Христэс чинь тэгж байгаа өөрөөсөө эцэст нь би өөрөө
ичих болсон баг. Энэ Христ гэдэг, Христийнхэн гэдэг энэ нэр нь юу вэ? Үнэхээр үцгэлэнтэй нэр баг. За. Энэ дээрээс харуулна нандин тосноос сайн нэр илүү гэж хэлсэн байгаа. Энэ нандин тос гэдэг нь ямар тос юм болоо? Библийн тал бичиг олон зүйлээс хараад үзэх нэ. Энэ нь ойрох дорндод байдаг энэ чидүүн уул гэж, чидүүн уул нь чидүүн мод гэж бий. Чидүүн уул чи бий. За. Энэ чидүүн модны үр жимснээс гаргаж авсан асар үнэтэй тийм тос баг. Энэ тос нь олон зүйлд хэрэглэгддэг байсан байна. Эрүүл мэндэд ширгэлдэг байсан баг. Мөн гоо сайхандаа ч энэ тосыг хэрэглэдэг байсан баг. Эртнээсээ энэ тос нь үнэндээ ядуу зүдүү хүний хэрэглэх боломжгүй тийм тос байсан. Баян хүн, хаад, дойд тэд хүндэд зочин ирэх үед мөн өөрсдөө хэрэглэдэг. Эцтэй юу вэ? Энэ сайн тос буюу энэ чидүүний үнэтэй тос нь эцтэй дэр хүндийн илэрхийлэл байсан тийм зүйл ах. Тийм учраас чидүүн тосыг хэрэглэж байна гэвэл яг уу энэ нь жоохон боломжтой юм байна, тийм үү? Өнөөдөр ярих юм бол лаанд 300 унсан тийм биз? Энэ хоёр гүр даваад амьдэрдэг. Ховц нь юу гэдэг гой нэртэй ховцнууд байдаг гэж сонссон тийм биз? Тийм амьдралыг тэр дүр төрхийг харуулж өгж байгаа зүйл ах. За. Эцтэй юу юм болоо? Энэ Библиэлд хэлж байгаа сайн нэр нь юу юм бол? Эцтэй. Жинхэнэ сайн нэр гэдэг нь энэ ертөнцийн энэ үнцэнтэй зүйл гэж бодож байгаа тэр бүхий зүйлсээс юу юм бол? Илүү үнцэнтэй. Бурхны өмнө мөнхөд үлдэх энэ ертөнцийн алдар суу, эд хөрөнгө, эд баялаг биш. Түүнээс ч илүү юу юм бол? Бурхны өмнөх тэр үнцэнтэй амьдрал. Энэ нь илүү хамгийн үцгэлэнтэй зүйл юм аа. Үүнийг бидэнд хэлж өгж байгаа тийм утга баг. Тиймээс нандин тосноос сайн нэр илүү төрөх өдрөөс үхэх өдөр нь дээрэ гэж хэлсэн байгаа юм. Энэ үгийг авралыг аваагүй сонсвол яах вэ? Энийг буруу ойлгож болох хангалттай тийм агуулгатай тийм үг гэж бодож болно. Гэхдээ энэ үг нь юу юм бол? Энэ номлогч нь төрөх өдрөөс үхэх өдрөө дээр гэж хэлсэн энэ төрөх өдөр нь юу юм бол? Нэгдүгээрт нь гимнүглээр дүүрэн энэ ертөнц төрсөн цагаасаа эхлээд үхэн үхтлээ хүн дачаа үрч дарамт хүрэн амьдарч байгаа тэр хүний амьдрал. Санаа зовноор хагцал, үхэл, гоник, тийм үү? Гашуудал. Эцтэй өдөр шингүү хөдөлмөрлөхөөс аргагүй энэ ертөнцийн амьдралын эхлэлийг хэлж өгж байгаа тэр өдөр баг. Тийм ч учраас Библиэлд хүний амьдралыг хэлэхдээ юу гэж хэлсэн бэ? Номлогч өгс хэлсэн биз дээ. Хоосны хоосон билээ. Энэ хоосон зүйлсийн төлөө юуны төлөө амьдарч байгаагаа мэдэлгүй энэ их гэмнүглээр дүүрэн амьдрах тэр амьдралын эхлэл нь юу юм болоо? Төрөх өдрөө гэж хэлсэн баг. Тиймээс тэр төрөх өдрөөс үхэх өдөр нь дээрэ гэж хэлсэн энэ үг нь юу юм бол? Энэ үхэх өдөр гэж хэлж байгаа үг нь энэ ертөнцид нэг удаа төрсөн бол бид бүхэн гарцаагүй туулан гарахаас аргагүй тэр амьдралын олон зовлон зүдгүүрүүдийг эцэст нь бүгдийг дуусган Бурхны өмнө мөнхийн амралт руу орох тэр өдөр. Энэ юу юм бол? Дэважин руу явах тэр өдөр үстэй. Үүнийг хэлж байгаа. Тэрнээс биш авралыгч аваагүй хүмүүсийн эцтэй юм болоо. Үххэн дээрээ гэсэн ийм агуулга биш шүү. Энийг буруу ойлгох юм бол яг амьд явснаас үхсэн дээр юм байна. Ийм аюултайг биш те. Энэ юу юм бол? Үнэхээр авралыг авч мөнхийн дэважин байгаа гэдгийг мэдж тэр мөнхийн дэважингийн мөнхийн өвийг олж авсан тэр хүний хувьд яг уу энэ ертөнцийн бүхий л зовлон зүдгүүр бүх зүйлийг дуусгаад эцэст нь намайг авран миний төлөө өгж өгсөн. Намайг хайрлсан тэр эзэнтэй мөнхөд амьдрах. Зовлон гэж байхгүй, гоник гэж байхгүй, үхэл гэж байхгүй, гашуудах гэж байхгүй тэр ертөнц. Эзэн түүнийг бидэнд бэлдсэн мэт. Бурхан өөрийг нь хайрладаг хүмүүст нүд үзээгүй, чих сонсоогүй, хүний зүрх сэтгэлд ороогүй юмсыг Бурхан тэдний төлөө бэлдсэн гэж хэлсэн мэт. Тэр ертөнцийг хэлж байгаа.
тэр ертөнц рүү орох тэр өдөр нь юу юм бол авралыг авсан хүний хувьд хамгийн аз жаргалтай өдөр нь байх. Харин аврагдаагүй хүний хувьд юу юм бол тэр өдөр нь хамгийн гонигтай тийм өдөр байна. Тийм учраас юу юм бол номлогчийн үгс энэ номлогч нь бид бүхэнд хамгийн чухал хамгийн үнцэнтэй амьдрал нь ямар амьдрал вэ гэдгийг одоо бидэнд хэлж өгч байгаа. За бид бүхэнч тэр хизээний өдөр эзэнтэй уулзах бол тэгж хэлэхээр догдолж гэнэ үү? Эсвэл санаа зовж гэнэ үү? 25 оны сүүлийн өдөр эзэнтэй уулзнаа гэвэл бидэнд баярлах зүйлч байх бах, харамсах зүйлсүүд ч гэсэндээ магадгүй байх баха гэж бодож. За. Тэгвэл тэр өдөр бидний энэ газар дээрх амьдрал дуусах тэр өдөр үстэй. Тэр өдөр бид бүхэн эзний өмнө зогсох тэр өдөр ямар нэрээр дурсагдах ёстой юм бол? Ямар амьдралаар амьдрсан гэж бид бүхэн эзний өмнө зогсох болоо гэсэн үг байна. Үүнийг бид бүхэн тунгаан бодож үзэнгээ өөрсдийн амьдралыг эргэн харсан нэг цаг болоосаа гэж үсэж байна. Нэг хүний амьдрал нь хизээ дүгнэгддэг бол энэ газар дээр байх үедээ бид бүхэн үнэндээ мэдэхгүй байх. Дүгнэх боломжгүй. Яагаад юм бол одоохондоо бид бүхэн тэр үйл явц донд явах. Хамгийн чухал нь юу вэ? Тэр нь Библиэлд хэлсэн байж байгаа. За 7-гийн 8 дээр ингэж хэлсэн байгаа. Хэргийн төгсгөл нь эхллээсээ чухал. Сэтгэлийн төвчээр нь ихэрхүү зангаас эрхэм гэж хэлсэн байгаа. Эцтэй юу вэ? Бид бүхний амьдралын хамгийн чухал хэсэг нь юу юм бол? Энэ ертөнцийг орхих үед, энэ итгэлийн замаа дуусгах үед яадгүй бидний амьдрал биш те бүхэлдээ дүгнэгддэг гэж хэлж байна. Тийм биз? Энэ хамгийн мэрэгэн ухаан баг. За авралыг авахаас өмнөх бидний амьдралыг бодож үзье. Нэгдүгээрт нь эзэн тэр амьдралыг мань санах болов санахгүй болов юу гэж бодож байна? Аврагцны дараа хамгийн түрүүнд бодогдсон зүйл эзэнтэй уулзахлаар биш те. Намайг хаана юугаа хийж ямар нүгэлээ яаж хийж байгаад тийм ээ юу хийж байгаад ирснийг мань эзэн мэдэх болов. Диважинд очисон чинь тэр хүмүүс харуулan намайг өө чи ийм нөхөр байсан юм шүү дээ. Хэлвэл ямар хийчих бол. Тийм учраас энэ аврагсны дараа за энэ таньдаг нөхөртөө тийм үү? Надтай янз бүрийн өстэй байна уу? Жохон асуудалтай байсан. Тийм хүмүүсийн чуулган дотор таарах үе тэгж их яс авталцтай байсан. Тэгж яж байгаад аврагдаад энэ чуулганд ажилтан болох үед энэ орчуулагч бас чи бүр их санаа зовдөг байсан. Дотроо амхандаа бэлдээдэг байсан. За тэр өмнө нь би тийм байсан. Одоо би өөрчлөгдсөн шүү. Намайг хараараа. Үндэ гэхдээ Библиэлд юу гэж хэлсэн бол бид бүхэн авралыг авахаас өмнөх тэр бүхий л амьдрал нь шүү дээ. Эзэн бүгдийг нь санахгүй гэж хэлсэн байж байгаа тийм үү? Библиэлд Еврей намын 10 дугаар бүлэг дээр цааш нь би цаашид тэдний нүглийг тэдний ёс бус явдлыг иссанна. Санан гинэ. Иссан гэж хэлсэн мэт. Бодитоор юу вэ? Өнгөрсөн нь тэр өнгөрсөндөө хангалттай гэсэн үг байна. 1-р Петр номын 3-р бүлэг 4-р бүлэг дээрээс харуулна. Учир нь өнгөрсөн хугацаанд та нар харийнхны хийдгийг хийхийг хүсдэг зүйлс болох. Завхаарл, тачаал, согтуурал, утга учиргүй найрлан цэнгэх болон ёс бус шүтээнд мөрөх явдлыг мушгиж байсан чинь хангалттай. Өнгөрсөн үед бид өхөн олон гимнүглүүдийг хийн тийхүү амьдарч байсан баг. Тийм үү? Тийм учраас өнгөрсний үе болоо үнэндээ тийм чухал иш баг. Харин одоо Есүс Христийн цусаар гимнүглээ уучлуулан Бурхны хүүхэд болсон энэ цагаас юу юм бол хэрхэн амьдарч үлдсэн амьдралаа хэрхэн төлөвлөх вэ гэдэг нь байна шүү дээ. Бид бүхний гарт байгаа тийм амьдрал баг. За. Аврагдахын энэ аврагдсны дараа шүү дээ. Миний түрүүнд хамгийн түрүүнд бодогдсон нэг бодол бай. Юу бол? Мэдээж Бурхан байдгийн байна гэдэгт итгэсэн баг тийм үү? Түүний зэрэгцээ семинар сонссон хамгийн анхны өдөр надад бодогдсон нэг бодол байсан. Тэр нь юу байсан бэ гэхээр насаараа хойлохтуулсан юм байна. Тэр надад төрсэн хамгийн анхны бодол байхгүй юу? Яагаад вэ? Библийг сураад үзтэл би хууртаж амьдэрсэн юм байна. Цорын ганц бүтээгч эзэн байдаг гэдгийг чи мэдэлгүй, тийм үү? Хим шүтэнд мөргөнгө
Үхлээр бүх юм дуусна хэмээн бүрэн төгсө мэхлэгдэн хууртаж амьдрсан юм байна. Энэ бодлого хамгийн түрүүнд надад төрж байсан. Энэ дотор ч гэсэндээ магадгүй тийм бодолтой хүмүүс олон байгаа. За энэ номлогчийн үгс 7 дугаар бүлгээ авчаад Тит номын 3 дугаар бүлгээс нэг ишлэгийг олж харъя да. Библийн Тит номын 3 дугаар бүлэг. Тит 3-ийн 3 дугаар ишлэл дээрээс харуулна. За. Тит 3-ийн 3 дугаар ишлэл. Энэ үгийг хамтдаа уншиж үзье да. Учир нь бид бас өөрсдөө ордон мунхаг дуулгаргүй мэхлэгцэн зүсэн бүрийн хүсэл тачаалаг хийгээд зугаа цэнгэлд боончлогдсон муучлал болон атаажтөө дотор амьдралаа өнгөрөн үзэн ядагдаж бие үзэн ядаж бай. Энэ дээр авралыг авахаас өмнөх бидний дүр төрхийг хэлж өгсөн байгаа юм шүү дээ. Учир нь бид бас өөрсдөө урд нь мунхаг гэж хэлсэн биз. Авралыг авахаас өмнөх бидний дүр төрх нь ийм дүр төрхтэй байсан баг. Энэ мунхаг гэдэг нь сүнслэг зүйлсүүдийн талаар ямар ч ойлголт байхгүй. Бурхан байд гэдгийг чинь мэддэггүй. Библи үнэн гэдгийг чинь мэддэггүй. Өгсний дараах тэр мөнхийн ертөнц байгаа гэдгийг чинь мэдлгүй тийм үү? Энэ мунхаг амьдралаар амьдарч байсан баг. Мөн дээрээс нь мунхаг мөн дуулгаргүй гэж хэлсэн биз. Бурханы үгэнд дуулгаргүй гэж. Харин дуулгаргүй хүүгүүдийн дотор ажиллагч тэр сүнс буюу бузар сүнс сатаныг даган юу юм бол түүнд мэхлэгдэнгээ бид өхөн амьдарч байсан гэсэн утга баг. Өнгөрсөн сард манай оны сүүлийн семинар болсон тийм үү? Энэ удаач тэр олон хүмүүс семинарыг сонссон хүмүүс ирсэн бахаа гэж бодож байна. Бүгдэнд нь тийм бодол төрсэн баг. Надад төрсэн тэр бодол. Хуурцсан юм. Мэхлэгдсэн юм. Тийм үү? Эфес номын 2 дугаар бүлэг дээр биднийг үнэхээр Бурханы үгэнд дуулгаргүй байж. Харин Бурханы үгэнд дуулгаргүй байж хүнд дуулгартай байсан бол дуулгаргүй хөвгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дагдаг байваа. Бузар сүнсийг даган энэ ертөнцийн замнал агарын хүчний ноёр хөгч гэж хэлсэн. Энэ ертөнцийн замналыг дагун оюун бодлоо өөгшүүлэн махбодынхон хүсэл тачаалаар мөн амьдарч байсан гэж хэлсэн мэт. Өмнө нь бид нар ч яасан юм бол тийхүү энэ газар дээр хууртан амьдарч байсан баг. Дуулгаргүй. Тэгээд юу гэсэн бол мэхлэгцэн гэж хэлсэн. Ямар их мэхлэгцэн бол. За, Библи дээрээс харуулна. Энэ бузар сүнс сатаны талаар хэлэнгээ. Библи дээр юу гэж хэлсэн бол? Илчил номын 12 дугаар бүлэг дээрээс харах юм бол сатаны талаар хэлэнгээ. Түүнийг бүх ертөнцийг мэхлэгч гэж хэлсэн байж байгаа. Илчлэл 12-ийн 9 дээрээс харуулна. Өнөө хасар томлоо буюу бүх ертөнцийг мэхлэгч буюу мэхлэгч диавол буюу сатан гэгдэдэг. Хуучны могоо доош хаягдаг гэж хэлсэн мэт. Хуучны могоо нь хэнийг хэлж байгаа юм бол? Хамгийн анх Адам Явырыг Эдений цэцэрлэгт мэхэлсэн тэр мэхлэгч үстэй. Тиймээс 2 дугаар Коринт номын 11 дугаар бүлэг дээрээс харуулна юу гэж үтсэн байдаг вүлээ? Могоо залиараа Еваг мэхэлсэн шигэ. Христ доторх цэвэр игэл байдлаас чинь та нарын санаа бодлыг төөрүүлчих гэхээс би айж байна гэж Илж Паул хэлсэн баг. Могоо залиараа Еваг мэхэлсэн шиг. 1 дугаар Тимот 2-ын 13 дээрээс харуулна. Адам мэхлэгдээгүй. Харин Ева мэхлэгдэн гэм нүгэлд унсан юм а гэж гарч байгаа. Энэ бузар сүнсэнд бид өхөн мэхлэгдэж амьдэрсэн мэт. Тийм учраас энэ ертөнцийн төгсгөл болоход яах юм болоо? Илчил номын 20 дугаар бүлэг дээрээс харах юм болно. Эцэст нь энэ бузар сүнс буюу диаволыг бурхан мянган жилийн турш ойрго гүнд хайна гэж хэлсэн. Тэгээд тэрээр үндэстнүүдийг цаашид мэхлүүлэхгүй тулд түүнийг түгжээд лацтав гэдэг үг гарч байгаа биз? Эцтэй юу юм бол? Энэ бузар сүнс сатан одоо ч энэ ертөнцийг бүхэлд нь юу юм бол? Мэхлэгч, мэхлэнгээ энхүү хуурсаар амьдарч байгаа. За. Бид өхөнч тэр өмнө яасан юм бол? Түүнд хууртаж байсан тийм үү? Бурхан байдаггүй гэдэг үгэнд итгэн хууртаж байсан. Үхэл бүх юм дуусна гэдэгт итгэн хууртан амьдарч байсан. Энэ газар дээр сайн сайхан аз жаргалтай амьдрал болно гэдэг тэр үгэнд хууртан амьдарч байсан баг. Мөн юунд хуурцсан бол? Түүнийг тоолуулна асар их байгаа. За.
Харин одоо юу юм бол? Бид өхөн энэ Библиэр дамжуулан мөн хамын хүлээн авсан хүмүүс ах. Одоо бид өхөн хууртаж болохгүй. Хуурдахгүй тулд яах ёстой юм бол? Энэ үнний үгнээс бат зуурн юу юм бол? Энэ итгэлээрээ алхахыг эзэн бид бүхнээс хүсэж байгаа ах. За, Филиппой номын 2 дугаар бүлгийг харъя. Филиппой 2 дугаар бүлэг. 자, Филиппой 2-ийн 16 дугаар ишлэлийг олж харъя. 2-ийн 16. 2-ийн 16г хамтдаа уншия. Амийн үгээс батта барихтун. Тэгвэл би дэмий хичээж зүтгээгүй хэмээн Христийн өдөр сайрхах болно. За, бид хүн өмнө нь хуурцсан бол, өмнө нь мэхлэгдэж амьдэрсэн бол одоо яах ёстой юм бол? Энэ амийн үгнээс батта барихтун гэж хэлсэн байгаа. Үнний үг болох тэр эзний үг. Үүнээс тас зуурн яах ёстой юм бол? Библиэлд бичигдсэн итгэл, Библиэлд бичигдсэн тэр амьдрал, цорын ганц туйлын үнэн болох энэ үгнээс зуурн амьдрах нь юу юм бол? Мэрэгэн ухаан гэж хэлж байгаа үст. Үгийн дагуу амийн үгнээс тас зуурн амьдарч байгаа хүн яах вэ? Тэгвэл би дэмий хичээж зүтгээгүй хэмээн. Энэ юу юм бол? Би хуурцсангүй, хоосон амьдрсангүй хэмээн яах вэ? Христийн өдөр сайрах болно гэсэн байгаа. Тийм учраас Илч Паул Бүрийн 12-оос 13 дээр дахин ингэж хэлсэн байгаа. Би хэдийн олж авсандаа эсвэл хэдийн төгс болчихсондоо босоо. Харин Христ Есүс намайг өөрийн болгож авсан учраас би ч үүнийг өөрийн болгож авахын төлөө урагшилдаг. 13-ыг нь хамтдаа уншия. 13-ыг хамтдаа уншия. Ах дүүнэраа би үүнийг өөрийн болгосон гэж бодохгүй. Харин хийдэг ганц юм маань ардхаа мартаж урдах зүйлс рүүгээ тэмүүлж. Өнгөрсний хаяг одоо юу юм бол? Библиэлд бичигдсэн тэр амьдрал. Урдхаа харан, түүний харангаа урдах зүйлс рүүгээ тэмүүлж гэж хэлсэн байгаа юм шүү дээ. Ингэж амьдрах юм бол яах вэ? Бид өхөн энэ газар дээр ухаалгаар амьдрч чадна гэж бодож байна. За. Авралыг авахаас өмнөх амьдрал нь юу юм бол? Эзэн санахгүй гэж хэлсэн мэт. Тэр нь хууртаж амьдрсан баг. Харин одоо авралыг авсны дараах бүхий л амьдралыг маань юу юм бол? Эзэн тэр бүх амьдралыг нь бүгдийг нь юу юм бол? Бичин үлдээж байгаа. Тэр амьдралыг бид өхөн яаж амьдрахаа гэдгээ өөрсдөө төлөвлөж чадна. Энэ ертөнцийн бүхий л хүмүүс нь нэг удаа амьдрдаг баг. Яаж вэ? Ховь тавилан гэж ертөнцийн хүмүүс хэлдэг үз. Өгөгдсөн тэр зүйл дотор, өгөгдсөн тэр нөхцөл байдал дотор, өгөгдснийхэн дагуу, хүлээн авсныхаа дагуу амьдрахаас аргагүй тийм амьдрал баг. Харин авралыг авсны дараах тэр амьдрал нь юу юм бол? Бид өхөн өөрсдөө төлөвлөн, өөрсдөө сонголт хийж, өөрсдөө хамгийн сайн амьдралаараа энэ амьдралаа дуусгах чадна гэсэн үг байна. Тийм учраас ингэж хэлдэг хүмүүс бий. Энэ ертөнцийн түүхийг хоёр хуваадаг үз. BC, AD. Ийм үеийн самбар асахгүй болохоор бас жоохон тийм ээ. За, BC нь юу юм бол? Before Christ. Христийн өмнөх амьдрал байна. Христ ирээгүй тийм амьдрал байсан мэт. Харин бидний амьдралч тэр. Есүс Христ ирсэн тэр өдөр бий. Тэр өдрөөс бидний амьдрал юу юм бол? AD болж хувирсан байж байгаа. Эзний гэрсний тараах амьдрал. Өмнөх амьдрал нь юу вэ? Бид өхөн өгөгчнийхэн дагуу амьдрахаас аргагүй байсан бол харин эзнийг ирсний дараах тэр амьдрал нь юу юм бол? Бид өхөн өөрсдөө төлөвлөн Библиэлд бичигдсэн тэр амийн үгнээс баттай барин дэмийгүйгүй, хоосон хөдөлмөрлөгүй. Эзнийг ирэх үед тэр суу алдрын тэтмийг хүлээн авах тэр амьдрал. Энэ амьдралаар бид өхөн амьдрах тэр эрхийг олж авсан тийм хүмүүс ах. Тиймээс үлдсэн амьдрал нь юу юм бол? Бид өхөн өөрсдөө төлөвлөн түүнийхээ дагуу амьдрах боломжтой тийм эрхийг бид өхөн
хүлээн авсан тийм хүмүүс байна. За тиймээс номлогч Үгс номын 7 дугаар бүлгээ эргээд харъя да. Бид хүн үнэхээр нандин таснаас сайн нэр илүү төрөх өдрөөс үхэх өдөр дээрэ гэж хэлсэн энэ үг шиг юу юм бол? Бид бүхний амьдрал нь эзэнтэй уулзах тэр өдөр байна штэ. Хамгийн тэр сайн нэрийг олон үзэглэн дээр тэгж дуусвал хичнээн сайхан болоо гэсэн үг байна. Бид бүхний бүх хил амьдрал юу юм бол? Сайн нэр дуусахыг эзэн хүсэж байгаа. За гэхдээ тэгхийн тулд хамгийн чухал зүйл нь юу юм болоо? Энэ дээр хэлсэн баг. Нандин тосноос ирүү нандин тосноос сайн нэр илүү төрөх өдрөөс үхэх өдрөн дээрэ гэж хэлэнгээ бидний амьдрал миний нэр тийм үү? Миний төгсгөл үзэглэнтэйгээр дуусах тэр арга нь юу юм болоо? Энэ дээр хэлсэн байгаа юм. 8 дээр хэргийн төгсгөл нь эхлэлээсээ чухал гэж хэлсэн баг. За тэгвэл яагаад хэргийн төгсгөл нь эхлэлээсээ чухал гэж хэлсэн юм болоо? Энэ үгийг би нэлээд олон удаа тунгаан бодож үзсэн. Яагаад төгсгөл нь чухал юм бол? Мэдээж эхлэлээсээ төгсгөл нь чухал гэдгийг бид бүхэн бүгдээрээ мэдж байгаа тийм үү? Тийм үү? Яагаад төгсгөл гэдэг нь хамгийн сүүлчийн учраас. Төгсгөл нь эцсийн үр дүн нь учраас тийм үү? Гэхдээ би олон удаа тунгаан бодонгоо ойлгосон нэг зүйл бий. Мэдээж өөрөөр ч ухаарах олон зүйлсүүд энэ үгэн дотор нууцлагдсан байгаа. Миний олж мэдсэн нэг зүйл нь юу байсан болоо? Тэр нь энэ байсан баг. Хэргийн төгсгөл нь эхлэлээсээ чухал гэсэн энэ үгийн утга нь юу вэ? Бидний эхлэл нь бүгдээрээ өөр учраас тийм баг. Тийм биз? Эхлэл нь бүгдээрээ өөр газраас өөр байрнаас эхэлж гисэн баг. Тийм учраас энэ ертөнцийн хүмүүс ч яадаггүй. Энэ хүний амьдралын талаар янз бүрээр илэрхийлэнгээ. Зарим нь юу юм бол карандуудад гараад ирсэн. Тийм учраас би болохоор ийм зовлонтой ингэж амьдрал надад ийм ч боломж байгаагүй, тийм ч боломж байгаагүй. Гэтэл яаж юм зарим нь тийм үү төрсөн захаасаа эхлээд баян цатгалан ингэсэн тэгсэн химээ хэлдэг. Бодитоор тэрнч үнэн. Тийм үү? Бүгдээрээ юу юм бол? Эхэлсэн цаг нь эхлэл нь өөр байх. Гэхдээ авралыг авсан хүний хувьд юу юм бол? Одоо тийм биш болсон баг. Бидний эхлэл нь янз бүр ээж бол. Бидний эхлэл нь зарим үед магадгүй шудраг ус юм шиг тэгж бодогдох үеч би аврагдсны дараа аврагдахаас өмнө ч тэр өөрийгөө өөр хүмүүстэй харьцуулаад үзүүл яах вэ? Би яагаад ийм юм бол? Миний амьдрал яагаад ийм юм бол? Бусд нь тэгж амьдарч яхад, зарим нь ингэж амьдарч яхад. Миний амьдрал, миний гэр бүл. Би яагаад ийм юм бол? Ингэж бодогдох үе олон байсан биз? Гэхдээ энэ шудраг бус юм шиг боловч эцтэй эцний өмнө аврагдсан тэр мөчөөс эхлээд юу юм болоо? Эхлэлээсээ юу юм бол? Төгсгөл нь чухал байх. Тэр нь бид бүхэн өөрсдөө шийдэн төлөвлөг. Тэр төлөвлөснийхаа дагуу үзэглэнтэйгээр дуусгаж болох тэр бүхий л боломжийг юу юм бол эзэн өгсөн учраас тийм байна. За. Энэ хорвоо дээр ч үнэхээр хүндэцүү амьдралыг туулан өнгөрүүлсэн олон хүмүүс байгаа тийм үү? Библиэлд ч тийм хүмүүс гардаг баг. Энэ Библийн Эхлэл ном дээрээс харуулна энэ Яаков гэдэг хүний яриа гардаг байж. Яаков тэрээр Египтэд очсны дараа өөрийнхөө амьдралыг зөгнөж хэлэнгээ. За, Библиэс олж харъя да. Эхлэл номын 47 дугаар бүлгийг харъя да. Эхлэл номын 47. За. За, энэ Яаков гэдэг хүн 파라온 хааны өмнө ирээд тэрээр өөрийгөө ингэж хэлж байгаа. Яаковын Эхлэл 47-гийн 9-р ишлэлийг хамтдаа харъя да. хамтдаа уншийе. Яаков 파라온д цагаачлан амьдарч явсаар насны хоног минь 130 жил болж байна. Амьдралын жил өдрүүд цөөн боловч би хүнд бэрхийг тууллаа. Гэхдээ цагаачилж явсан эцэг өвгдийнхэн он жилүүдэд нас минь хүрээгүй байна гэв.
Яг өөрийнхөө амьдралыг хэлэхдээ амьдралын маань жил өдрүүдэд цөм боловч би хүнд бэрхийг тууллаа гэж хэлсэн баг. Үнэхээр Яаковын амьдралыг харуул яах вэ? Үнэхээр хүнд бэрх тийм амьдралыг өнгөрүүлсэн биз? Ах Есавыга мэхэснээс болон яах вэ? Зүхтэж хөөгдөж амьдрсан тэр он жилүүд. Хожим нь үр хүүхэдтэй болон хамгийн хайртай хүү байсан Йосефээс юм л хагцсан амьдын хагцлыг мөн тэрээр амсаж үтсэн биз дээ. Тийм биз? Амьдыг нь ч мэдээлгүй, үхснийг нь ч мэдээлгүй. Хизээ нэгэн өдөр хайртай хүү Йосеф мэн тэр холоос тийм биз? Ирэхгүй гэдэг тэр хүлээлт. Тэр нь ямар байсан бэ? Яаков үнэхээр бэрх хүнд тийм цаг хугацааг Яаков гарцаагүй өнгөрөөсөн гэж бодож. Гэвч энэ хүнд өдрүүд нь яасан бол Яаковд зүгээр л хүнд өдрүүд байсан юм болов? Үгүй байх. Энэ хүнд өдрүүдийн эцэст тэрээр яасан юм бол Яаков гэдэг нэрээ Израиль гэдэг нэрээр тэрээр сойсон биз дээ. Эцэст нь юу юм бол? Бурхан надад тэр бүх ёроолыг өгсөн хэмээн тэрээр өчөж байгаа. Хойш нэргүүлээд Яаков номын 48 дугаар бүлэг дээрээс харъя та. Хойш нэргүүлэх хэрэггүй. Энэ яг энэ хуудсан дээр харагдаж байна тийм үү? Дараагийнх нь нүүрэн дээр Эхлэл 48-ийн 15-аас эхлээд харуулна. Энэ дээр ингэж хэлсэн байгаа биз? 48-ийн 15-аас 16 дээрээс харуулна. Тэрээр Йосефийг өрөөгөөд миний өвөг эцэг Авраам төрсөн эцэг Исаак хоёртаа алхаж байсан бурхан бүхий л амьдралын минь турш өнөөдрийг хүртэл намайг хончилсон бурхан гэж хэлсэн баг. Хэдийгээр зовлон дунд амьдэрсэн ч тэр бүхий л зовлон дунд нь яасан юм бэ? Тэрээр хоосон алхаагүй баг. Эзэн түүнтэй хамт байж эзэн түүнтэй амьдралынхын турш түүнийг хончилсан буюу удирдан. Эцэст нь яасан бол 18 дээр намайг элдв гай зовлонгоос золсон тэнгэр элч энэ хүүхдүүдийг өрөөж тэд миний нэрээр олон болон миний өвөг эцэг Авраам бас төрсөн эцэг Исаакийн маань нэрээр дуудуулж газар дэлхий дээр өнөр өтөн болох болтугай гэв. Йосефийг өрөөнгө хийсэн үг гэж. Яаковын эцсийн өчил нь юу байсан бол? Энэ бүхий л амьдралын минь туршид эзэн намайг удирдсан юм. Тэр намайг өөрийнхөө тэр зөвхтийн замаар удирдсан юм. Намайг тэр олон гай зовлон дундаас золин аварч өгсөн юм. Тэнгэрэлч илгэн намайг хамгаалж намайг удирдан эцэст нь юу юм бол? Тэр бүхий л зовлонг маань эзэн тайлж өгсөн юм аа. Ингэж хэлсэн байгаа юм. За. Бид өхөн энэ амьдралыг олж авахын тулд юу юм бол? Инхүү туусахын тулд яаж байгаа юм бол? Тасралтгүй эзний өдөр явг 3 дахь үг. Үүнийг соронга тунгаан бодож эцэст нь яах юм бол? Эцсийн хүртэл энэ итгэлээ сахин амьдрахыг эзэн бид өхнөөс хүсэж байгаа. За тэгвэл хэргийн төгсгөл нь эхлэлээсээ чухал гэж хэлсэн мэз. Үнийг хамт таныг үлдсэн цаг дээр нь тунгаан бодож үзцгээе. Энэ Библиэл дээрээс харах юм бол бид бүхний эхлэл нь бүгдээрээ өөр өөр гэж хэлсэн тийм үү? Гэхдээ үүнд гомдлох хэрэг байхгүй. Яагаад вэ? Төгсгөл нь чухал учраас. Тийм ээ? Авралыг авсан цагаас эхлэн бид бүхэн үлдсэн амьдралаа өөрсдөө төлөвлөн үцгэлэнтэйгээр туусгаж чадах учраас тэр баг. За тиймээс Библиэл дээр гарч байгаа хэсэг үлэг хүмүүсийг өштэй хамт та нэг төр амьдралыг нь товчхон бодож үзцгээе. Тэгээ бурхан бид бүхэнд үүнийг ойлгуулахын тулд өштэй Библиэл дээр энэ эхлэл нь таар байсан ч төгсгөл нь үнэхээр бурханы өмнө үцгэлэнтэй дууссан хүмүүс болон эхлэл нь сайн байсан боловч төгсгөл нь муугаар дууссан ийм хүмүүсийг өштэй яг зэрэгцүүлээ тавиад өгсөн байж. Библийг судлаад үзвэл. Яг гэсэндээ бол чи алийг нь дуурайх. Алийг нь сонгох. Аль амьдрал нь бурханы өмнө мэрэгэн ухаан бай. Үүнийг мэдэж аваа гэсэн утга байгаа. За, эхний бид бүхний бодож үзэх ёстой хүн юм болоо. Энд Авраам гэдэг хүн байж байгаа. Авраам ямар хүн байсан юм болоо? Йошуа номын 24-р бүлэг дээрээс харах юм бол Авраамын талаар бурхан хэлэхдээ эрд дээр үед та нарын өвөг дээдэс тухайлбал Авраам Нахор нарын эцэг Тера Ефрат мөрний цаана амьдарч өөр бурхтад бүргэн үйлчилж байваа. За, Авраамын эцэг нь юу байсан бол? Өөр бурхтад үйлчлэн амьдардаг байсан, хим шүтэнийг шүтэн амьдарч байсан тийм хүн байсан гэж Йошуа номын 24-р бүлэг дээр гарч байгаа. Харин Авраам яасан бол тэр дундаа бурханаар дуудагдсан баг.
Бурхан түүнийг дуудан миний зааж өгөх газар. Тийм биз? Миний хийсэн тэр газар руу чи юу юм бол яваа гэж хэлсэн. Тэгээд яг би чамайг ерөөл болгоно. Чи ерөөлийн үндэс болно. Би чамаар агуу үндэснийг бий болгоно. Агуу улсыг бий болгоно гэж Бурхан амласан биз? Авраамын эхлэл нь хэдийгээр хим шүтэнээр дүүрэн тэр газарт амьдарч байсан боловч яасан юм бол Бурханы үгийг сонсон Халдайн уураас Хараан руу хөдлөн эцэст нь Канаан нутгийг өвлөн авахар итгэлийн өвгдөөц гэж дуудагдах тийм агуу хүн болон хувирсан баг. Энэ хэнийг харуулж өгч байгаа юм бол энэ нь Авраамын дүр төрх нь юу юм болоо? Аврагдахаас өмнөх бидний дүр төрх үстэй. Авралыг авахаас ч өмнө бид өхөн хими шүтэнд хуурдан нэхлэгдэн бузар сүнсийг буюу дуулуургүй өвгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дахин амьдарч байсан баг. Тэр үед хууртан амьдарч байсан биз? Харин Иесус Христийн нэрээр эзэн бид өхнийг тэр гин нүгэл дотроос туудаж өгсөн баг. Юу гэж дуудсан бол? Би амьд. Би чамайг ингэж хайрласан да. Чиний нүглийг бүгдийг нь өөрөн. Чиний нүглийг мөнхөд уучлж өгсөн чиний аврагч эзэн байна. Би бол бүтээгч юм. Би бол эхлэл ба төгсгөл юм. Би чамайг үнэхээр хайрласан да. Чамайг аварч өгсөн. Тэр Иесус Христийн нэрээр бид хүн дуудагдсан хүмүүс үстэй. Тийм ч учраас та нар дуудагдсан тэрхүү дуудлах та зохистой амьдр. Ийм үгнүүд хичнээн олон гарч байгаа бол. Авраамын эхлэл нь гимнүглэр дүүрэн тийм ертөнцид амьдарч байсан хим шүтэнийг даган амьдарч байсан тийм амьдрал байсан ч Авраам яасан бол эцтэй Бурхан түүнийг миний найз Авраамын үр удам ингэж хэлэхээр юу юм бол тийм агуу нэрийг олж авсан баг. За Эхлэл номын 12 дугаар бүлэг дээр штэ Бурхан Авраамыг дуудан гэж Библиэлд гарч байгаа. Харин түүний дараа Эхлэл номын 17 дугаар бүлэг дээрээс харуулаа. За Эхлэл номын 17 дугаар бүлгийг харъя да. Эхлэл 17-гийн 5 дугаар ишлэлийг харъя. Эхлэл 17-гийн 5 дугаар ишлэлийг хамтдаа уншицгаая. Би чамайг олон үндэстний эцэг болгосон учраас үүнээс хойш чамайг Авраам гэж дуудахгүй харин Авраам гэх болно. За Библи дээрээс харуулсан доор нь Авраам гэдэг үг нь еврейгээр олон үндэстний эцэг гэснээс гаралтай гэсэн утга байгаа. Авраам нь нэг гэр бүлийн эцэг байсан баг. Харин Бурханаараа дуудагдан Бурханы үгийн дагуу тэр Бурханы сонгосон тэр замаар эцээ үртэл явах үед яасан. Эцэст нь түүнийг юу юм бол нэг гэр бүлийн эцэг биш. Олон үндэстний эцэг буюу өнөөдөр Есүс Христийн гим цусаар дамжуулан бүх гим нүглээ уучлуулсан итгэлээр аврагдсан бүх хүмүүсийн юу юм бол эцэг гэж дуудагдах. Тиймээс Авраам юу гэдэг вэ? Итгэлийн өвөг дээдс гэж хэлдэг биз? Энэ юу гэлж байгаа юм бол Авраамтай адилхан тэр итгэлийг олж авсан хүмүүс учраас яг Авраам бидний хувьд итгэлийн өвөг дээдс гэж хэлэгдээд байгаа юм. Еврей хүн штэ бидний өвөг дээдс Чингис хаан штэ. Өчигдөр уржиг дээр манай хааны нөгөө Мендэс өдөр мөн баха байсан тийм үү? Нэг өдөр удаа хугацааны дараа амарсан юм шиг бай. За. Гэхдээ Авраам им нэрийг хизээ олж авсан мал зүгээр олж аваагүй баг. Хэдэн жил үү? Ойролцоогоор 24 жил өнгөрсний дараа яасан юм бол Авраамын нэрийг Бурхан Авраам гэдэг энэ нэрийг өгсөн баг. Тийм үү? За. Авраам яаж ингэж амьдралаа? Дэрэ ийм Бурханы өмнө үзэглэнтэйгээр өөрчилж чадсан юм бол. Хариулт нь маш энгийн байж. Еврей номын 11 дугаар бүлгийг харуул юу гэж байна? Шинэ гэрэн дээр хичнээн олон газар Авраамын талаар хэлсэн байгаа. Хариулт нь юу вэ? Авраам итгэлээр. Авраам итгэлээр. Юу юм бол? Тэрээр ганц удаа очиж үзээгүй тэр Халдайн уур гэдэг тэр газраас Бурханы ямсан Канаан гэдэг тэр нутгийг юу юм бол? Зорин явсан баг. Өнөөдөр ярих юм бол Халдайн уур гэдэг энэ газар нь үнэхээр соёл иргэншил хөгжсөн тийм үзэглэнтэй газар байсан баг. Та бүхний очиж үзсэн хамгийн үзэглэнтэй газар юу бол? Сөүл, Сингапур, Нью-Йорк, Вашингтон,
Дубай. Тэр газраас юу юм бол завхны тэр дөрвөлжин сумд очсон баг. Тэгж ойлгоно. Тэрнээс ч тор зөөлөж Авраам яаж тэгж чадсан юм бэ? За, Еврей номын 11 дахь үг хэлсэн бол 11 дахь үлэг дээр эдгэлээр Авраам дуудагдсан бөгөөд дуулууртаагаар яасан юм бэ? Бурхны өв болгон өгөх тэр газрыг харан хаашаа явж байгаа ч мэдээлгүй явсан гэж хэлсэн биз дээ. Чэжлэх гэсэн чэжинд ордог агуулгын ярьж өглөө. За. Авраам яасан юм бол эцсийн хүртэл яасан? Тэнхүү эдгэлээрээ явж чадсан баг. Эцтэй юу вэ? Авралыг авсан хүний амьдрал гэдэг нь өөр зүйл юм шиг. Библиэлд бичигдсэн тэр итгэл. Гагцгүй иглээд түүний хаанчлал, түүний зөвхт байдлыг хайхтан. Тэгвэл энэ бүхнийг нэмж өгнө гэсэн тэр амлалт. Эзнийг даган эцсийн хүртэл явах үед эзэн хамттай байж тэр зам болгонд алах болно гэдэг тэр амлалт. Эцтэй тэр зүйл эцтэй. Авраам итгэлээр явж чадсан баг. За, харин Авраамын хажууд байсан бас нэгэн хүний яриа Библиэлд гарч байгаа. Тэр юм бол Авраамтай хамт явсан Лот гэдэг хүний яриа гарч байгаа. За, Эхлэл 12 дугаар бүлгийг харъя. Эхлэл 12 дээр Авраам, за 4 дугаар ишлэл дээрээс харуулна. Эхлэл 12-ын 4 дээр тэгээд Авраам эзний хэлсэн ёсоор гарч явжээ. Авраам эзний хэлсэн ёсоор гарч яваад эцэст нь 17 дугаар бүлэг дээр Авраам буюу олон үндэстний эцэг гэдэг нэрийг олж авсан биз. Гэхдээ түүнтэй хамт явсан нэг хүн байсан. Тэр юм болоо. Лот хамт яв. Энэ Лот юм болоо. Эдгэлийн өвгдөөс гэж дуудагдах тэр агуу хүн болсон Авраамтай хамтдаа алхсан баг. Гэхдээ тэрээр яасан бол Авраамаар дамжуулан асар их өрөөлийг авсан баг. Гэвч 13-ийн 14 дээрээс харуулна ийм үг гарч байгаа биз. Лотыг сальж явсны дараа эзэн Авраам харин Лот яасан бол Авраамыг орхин сальж авсан баг. За тэр дүүхийг бид нэр мэднэ. Тэр төгсгөл нь юу байсан бол тэрээр Эден цэцэрлэг адил тэр хотыг харсан гэж хэлж байгаа. 14-ний төгсгөл нь чи хараага өргөн тэгж хэлтэлээ. Харин Лотын өвд юу харсан бол 11 дээр тиймээс Лот Йордны тал хөндийг бүхлээр нь өөртөө сонгож Лот зүүн тийш нүүжээ. Лот яасан бол зүүн тийш нүүсэн баг. Тэгээд яла майхна нүүлгэн Содомын оролцоо босгожээ. Тэр хот нь Лотыг харахад юу юм бол эзний цэцэрлэг адил байлаа. 10 дугаар ишлэлээр тэгж хэлсэн байгаа. За. Лотын эхэл нь юу байсан юм бол Бурхны өгөх тэр бүх ёроолыг ав. Авраамтай адилхан тэр үзэглэнтэй нэрээр үлдэх ийм боломж түүнд өгөгдсөн баг. Гэвч тэрээр яасан бол эцэст нь Содом Гомора тэрийг харсан баг. Содом Гомор нь юу харуулж өгж байгаа юм бол эцэст нь галд Тэнгэрээс гал болон хөхөр унжирэнгээ юу ч үгүй болсон тийм хот болсон байж. Содом Гоморогийн тойр нь археологчид олсон тийм үү? Библийн семинараар бид нар хаяа сонсдог үү? Тэр нь юу харуулж өгч байгаа юм бэ? Эцэстээ Лотын амьдрал нь юу юм бол тэрээр буруу сонголтыг хийж. Энэ буруу сонголтынхон үр дүнд Бурхны өмнө ямар ч үн цэнэгүй хоосон амьдралаа өрн таран хийсэн тэр хүний төлөөлөл баг. Тийм биз? Содом Гомор гэдэг цайзыг сүрүүлэх үед яасан бэ? Лот өөрийн 2 охин эхнэртэйгэн гарч ирдэг. Эхнэр нь эргэж хараад давсан баг нь болсон гэж Библиэлд гарч байгаа биз? Харин 2 охин яасан бэ? Тэр Содом Гоморогийн гэм нүгэлд суралцсан гарч ирсэн. Хожим өөрийнхөө төрсөн эцгийг согтоогоод төрсөн эцгээсээ хүүхэдтэй болсон. Тэр нь юу юм бол? Хожим Канаан нутагт байсан аимшигтай зэрлэг ард түмэн байсан. Моаб болон Амманчууд эзэд. Энэ ямар гонигтай дуу вэ? За, бид бүхэнч тэр шийдэх ёстой баг. Алийг нь сонгоо. Тийм биз? Эцээ өртөл эдгэлийг сонгоо.
эцээ хүртэл Библиэлд бичигдсэн тэр замыг сонгох уу? Эсвэл Лот адил тэр мунхаг зүйлийг сонгон амьдралаа дуусгах уу гэсэн үг байна. За. Авраам, Исаак, Яаков. Яаковын талаар ч бодож үзэж бол. За. Яаков ямар хүн байсан бол? Энэ Яаков гэдэг нэрний утга нь Авраамаас Исаак төрсөн баг. Исаакаас Яаков гэдэг мөн хүү Библиэлд төрсөн гэж гарч байгаа. За, энэ Яаков ямар хүүхэд байсан юм болоо? Яаков нь Авраамын 2 дахь хүүхэд нь байсан баг. Тийм учраас Библиэлдээс харуулна энэ Яаковын төрсөн үйл явдлыг Библиэлд маш нарийн тодорхой бичиж өгсөн биз. Авраам, Сара хоёр өндөр настай болсон хойноо хүүхэдтэй болдог баг. Хүүхэдтэй болоод тэр төрсөн 2 хүүгийг нь уучлаарай. Солиод илчлээ шүү. Авраамаас Исаак. Исаакаас Яаков төрсөн байж байгаа тийм үү? За, Исаакаас энэ төрсөн 2 хүүхдийн нэрний юм болоо. Библиэлдээс харуулна. Нэгийг нь Яаков, нөгөөг нь хэн гэдэг вүлээ? Есав гэдэг ийм 2 хүүхэд төрсөн гэж Библиэлд гарч байгаа. За, энэ Есав, Яаков хоёрыг төрөх үед Библийн Эхлэл номын 25 дугаар бүлэг дээрээс харах юм бол анханасаа Яаков төрөх үедээ Библиэлд Бурхан хэлсэн байсан байхгүй юу? Ихэн хэвлэгээс эхлэн юу юм бол энэ 2 хоорондоо зодолдож байсан гэж Библиэлд гарч байгаа тийм үү? За, түүний дараа энэ Эхлэл 25-ын 25 дээрээс харуулна ингэж хэлсэн байгаа. Эхнийх нь улаан бүхвийн үстэй арьс шиг байсан учраас түүнд Есав гэдэг нэр өгчээ. Удаах хүн Есавын өсхийнээс гараараа зуурч гарсан учраас түүнд Яаков гэдэг нэр өгчээ. Ребека тэднийг төрүүлэхэд Исаак 60 настай байлаа. За. Энэ дээрээс харах юм бол Яаков гэдэг нэр, Есав гэдэг 2 нэр гарч байгаа үстэй. Тийм учраас Яаковын нэрийг өсхийнөөс нь гараараа зуурч гарсан учраас Яаков гэдэг нэр өглөө өгсөн байгаа. Тиймээс энэ Яаков гэдэг үгийн утга нь өсхийнөөс зуурах, мөн залим ихтэй гэсэн агуулгыг агуулгатай тийм нэр баг. Тийм нэрийг өгсөн баг. За, Яаков юу юм болоо? Төрсөн цагаас эхлэн ууган хүү байгааг баг. Түүний эхлэл нь юу вэ? Ерөөлийг авах боломжгүй ийм дүр төрхтэйгээр мэндэлсэн тийм хүүхэд байсан баг. Харин Яаков яасан бол энэ ууган хүүгийн эрхийг авахыг тэгж их хүсэж байсан баг. Эцэст нь яг өөрийнх нь ах болох Есав анд яваад өлсөд ирэх үед яадаг юм бол энэ ууган хүүгийн эрхээ надад зараа гэж хэлдэг. Тэгэд яадаг бол Яаков номын Эхлэл номын 25-ын 31-ээс эхлээд харуул ингэж гарсан. Яаков ууган хүү байх эрхээ өнөөдөр надад худалдаач гэсэнд Есав би үхэх гэж байна. Ууган хүү байх эрх надад ямар ашигтай юм бэ гэж. Яаков өнөөдөр надад тангаргал гэсэнд Есав түүнд тангаргалж ууган хүү байх эрхээ Яаковд худалдажээ. Яаков түүнд зарамгны шил талхтаа өгсөнд тэрээр идэж уугаад босож явлаа. Есав ууган хүү байх эрхээ ингэж үл тоомсорлоо гэж хэлсэн баг. За, Яаков яасан бол тэрээр ууган хүүх байх эрхгүй юм байсан баг. Мөн дээрээс нь сул дорой тийм хүүхэд байсан. Библиэс энэ Яаковын дүр төрхийг харах юм бол Яаков нь майхандаа суудаг номхон дүлгэн хүн болжээ. Харин эсрэгээр Есав нь ямар хүн байсан бол Есав нь энэ дээрээс харуулна. Есав гарамгаа анчин хээр талын ир. Олон талаараа гарамгаа анчин хээр талын ир гэдэг нь тухайн үедээ тэр нүүдэлчний амьдралд энэ хамгийн чухал тийм хүн биз дээ, тийм ээ. Нэр хүндтэй ч байсан баг. Харин эсрэгээр Яаков яасан бол сул дорой тийм үү? Дутаад ирсэн хүүхчиг майхандаа суунгаа ингэж амьдэрдэг байсан тийм хүүхэд баг. За. Энэ Яаковын дүр төрх нь юу харуулж өгч байгаа юм бол авралыг авахаас өмнө бидний дүр төрхийг мөн л харуулж байгаа гэж хэлж бол. Бид өхөн юу юм бол Бурхны өмнө тэр ууган хүүгийн эрх буюу Бурхны мөн хамын үеийг хүлээн авах боломжгүй тийм хүмүүс байсан. Амлалтаас гадна байсан биз? Бурхны хувьд хариуцсан байсан тийм хүмүүс байсан баг. Харин Иесус Христийн тэр залилтаар дамжуулан бид өхөн мөн хамын өрөөлийг олж авсан биз? Энэ дараа энэ Яаковын талаар сурж үзвэл сурах зүйл их вэ. Энэ Яаков өрөөлийг авахдаа нэгдүгээрт нь ахаасаа энэ ууган хүүгэрийг худалдаж авсан байгаа. Хожим нь яа тийм болоо ааваасаа өрөөлөх үедээ аваараа өрөөлөх үедээ яа тийм бол ишигний арсыг биен дээрээ
Наагаад яадаг вүлээ? Аавыгаа хууран тэр өрөөлийг авж байгаа дүр гарч байгаа. Мэдээж Библиэлд гарч байгаа энэ ишигний арьс нь юу юм бол Иесус Христийг харуулж өгч байгаа. Эх нь болох Ребека чиний хараал надад дээр бов гэж хэлсэн. Энэ ч юу юм бол миний өмнөөс хараал болон загалмаа дээр цовдлогдож үхэж өгсөн Иесус Христийн дүр төрхийг ч мөн давхар харуулж өгж байгаа. За тийм учраас Яаковын эхэл нь юу байсан юм бол ууган хүү байхад боломжгүй сул дорой тийм нэгэн байсан баг. Харин тэрээр ууган хүүгийн эрхийг тэгж их хүсэж тэгж их тэмүүлж байсан баг. Энэ юу юм бол бид өхний дүр төрх үстэй. Бид өхөн аврагдах боломжгүй. Бурхны хувьд харь үндэстэн Бурхантай хамааралгүй тийм хүмүүс байсан чи. Бид Библийн семинарыг сонсонгоо ийм сэтгэл төрсөн. Бурхан минь хэрэг боломжтой бол энэ сул дорой нүгэлт намайг та хүлээн аваач. Тийм ээ. Би таны өмнө үнэхээр их нүгэлтэй юм байна. Таны өмнө зогсохч ирэхгүй тийм нүгэлтэй юм байна. Ийм зүрх сэтгэл бидэнд бий болсон баг. Тэр үед эзэн яасан бол намайг байгаа энэ чигээр минь яалаа хүлээн авсан биз дээ. Нүглийн хөлсөн үхэл цус урсахгүйгээр ямар ч уучлал байхгүй гэсэн тэр Бурхны хуулийн дагуу яасан. Тэрээр бидний гэм нүглийн төлөөсийг загалмаа дээр төлж өгөөд одоо бид бүхнийг өөрийнхөө хүү болгон хүлээн авсан биз. Тиймээс Иохан номын 1-р бүлэг дээр юу гэнэ? Өөрийг нь хүлээн авсан болгонд Бурхны хүүхэд болох тэр эрхийг түүнд өгөө гэж хэлсэн биз дээ. Харин эсэргээрээ энэ Есав гэдэг хүн бас гарч байгаа. Бурхан хамттан тавьсан байна тийм үү? Түүний эхэл нь юу байсан бэ? Исаакийн ууган хүү байсан байж байгаа. Бүх ерөөл, бүх зүйлийг хүлээн авах боломж байсан. Гэвч Есавын төгсгөл нь яаж дууссан бол энэ дээр хэлсэн байна. Ууган хүү байх хэрэгээ ингэж үл тоомсорлоо гэж хэлсэн. Үүнийг шинэ гэрээний Еврей намын 12 дугаар бүлэг дээр ингэж илэрхийлсэн байж байгаа. Еврей 12 дугаар бүлгийг харъя. Еврей 12-ийн 16, 17 дугаар ишлэлийг хамтдаа уншийдаа. Ууган хүүгийн эрхээ хоолоор арилцсан Есав шиг эсвэл садар самун эсвэл олиггүй хүн болчихгон тулд сэрэмжил. Тэр дараа нь ерөөлөвлөхийг хүссэн чи гологцсон билээ. Тэрээр нулимстайгаар ерөөл хайсан хэдийч гэмшлийн төлөөх цай олоогүйг та нар мэднэ гэж хэлсэн баг. Энэ ямар гонигтай түүх бол тийм ээ. Тэрээр Авраам, Исаак, Яаков мөн Яаковын оронд Есав гэдэг нэр чуг нь бичигдэх боломжтой байсан биз. Гэвч тэрээр яасан юм бол түүний төгсгөл нь ийм гудамжигтайгаар дууссан баг. Тэр шалтгаан юу юм бол тэрээр ууган хүүгийн эрхийг яасан бол ууган хүүгийн эрхээ хоолоор арилцсан. Ууган хүү байх эрхээ үл тоомсорлоо гэж хэлсэн байгаа юм. Тэрээр яасан юм бол тэр үн цэнийг нь мдээгүй баг. Одоо чинь харваа дээр олон хүмүүс юу юм бол Есав шиг ийм амьдралаар амьдарч байгаа. Бидэнтэй адилхан энэ семинарыг сонсон, бидэнтэй адилхан энэ мөн хамын найдварын талаараа сонссон баг. Түүнийг Библиэлд амссан гэж хэлсэн байхгүй юу? Амсаж үдсэн гэж хэлсэн. Гэвч яасан? Эцэст нь тэр хайрыг Иесусийн загалмаа дээр цовлогдож өгсөн тэр агуу хайр нь миний төлөө хайр гэдгийг намайг аварч өгсөн Бурхны мөнхийн тэр хайр гэдэг юу юм бол эцэст нь хүлээж авч чадаагүй учраас яа тийм бол эцэстээ яах вэ? Энэ ариун нөхөрлөгийг яадаг вэ? Орхин холддог байж. Ийм ус хичнээн олон баг. За. Бид өхөн яах ёстой юм бол? Эзний надад өгсөн энэ авралыг нэгдүгээрт нь
өшөө илүү бацтай болох ёстой гэж. Хаяа авралдаа эргэлзэж яах гээд ирдэг хүмүүс бий. Эргэлзээ гэдэг зүйл байж бол ихтэй яах ёстой юм бол дахин семинарыг сонсонго амьд бурхны өмнө үнэнхээр өөрийгөө дахин нэг эргэж хараад яах ёстой юм бол тэр мөнх амийн найдрыг олж аваад амьдрахтаа болно үстэй тийм биз? Харамсалтай нь юу юм бол олон хүмүүс яадаг вэ? Энэ Есүстэй адилхан сонголтыг хийдэг. Яагаад юм бол эцэстээ тэр мөнх амийг бодитоор олж аваагүй учраас тэр баг. За. Авралыг авсан хүнд бурхан тасралтгүй хэлж байгаа үстэй. Эхлэн бид бүхэн бүгдээрээ өөрөөр боловч хамгийн чухал нь юу юм болоо? Төгсгөл нь баг. Төгсгөл нь сайн байхын тулд яах ёстой юм бол? Үгийн дагуу Библиэлд бичигдсэн тэр үгийн дагуу амьдрахыг эзэн бид бүхнээс тасралтгүй хүсэж байгаа үстэй. Мөн Библиэлдээс өөр хэнийг мэдэж болох вэ? Давид хааныг ч мэдэж бол. Саул хааны яриач Библиэлд гарч байгаа биз? Давид хааны эхлэл нь бяцхан хончин байсан тийм үү? Ах нар нь дайнд мордох үед гэртээ ганцаараа хоны хариулж байсан айлын тийм үү? Хонд явдаг хүү байсан биз? Ямар хүүхэд нь хонд явдаг бол хамгийн сул дараа тийм хүүхэд нэс. Би өдөө олон жил амьдэрсэн боловч нөгөө хонд бараг явж үзээгүй юм шиг. Яаж аваад аврагчийн эргээд бодохлоор үнэхээр талархаж байгаа. Хаяа хонь хураг нийлэх юм бол яадаг юм бол бушуухан очиж нэг шилбэрдэж хөөж авчрах тэрнээс өөрөөр хонд явж үзээгүй юм шиг. Яг нэг хурдан мөр ундаг хүүхд яадаг юм бол өрмийг нь төрүүлээд өгнө. Тараг өгсөн чихэртэй тараг өгнө. Тэд хаан аятай байж идэг тийм хүн байдаг байхгүй. Давид хаан яасан бол тийм байгаагүй. Хамгийн балчирн байсан. Үргэлж эцгийнхэн үгэн дуулууртайгаа зарааланд явн хонио хариуланга ах нарынхан зараал тийм үү? Эцгийнхэн зарааланд гүйж явдаг байсан тийм хүүхд байсан мэт. Гэхдээ яасан? Тэр Израилийн хаан болоод зогсохгүй. Дуулал ном дээрээс Үлс ном дээрээс харуулна. Миний зүрх сэтгэлийн минь дагуу хүн байсан гэж хэлсэн байж. Бурхны тааллын дагуу амьдарч хагаад эцэг өвгдөд оцсон хэмээн Давид хааныг эзэн хүлээн зөвшөөрсөн мэт. За. Ийм хүмүүс Библиэлд олон гарч байгаа. За, шинэ гэрээнээс ганц хоёр үнийг бас бодож үзье. Библиэлдээс харах юм бол Библийн шинэ гэрээний үеийн хамгийн агуу хүн гэж хэлвэл хэнийг хэлж бол хэн бол? Мэдээж шинэ гэрээний 14 номыг бичсэн Илж Паул гэдэг хүнийг бид өхөн гарцаагүй нэрлэх болов уу гэж бодож байна. Паул ямар хүн байсан юм бол? Түүний нэрийг Библиэлд Саул гэж нэрлсэн байж байгаа. Энэ Саул гэдэг нэр нь Израилийн анхны хааны нэрийг эцэгийнх нь түүнд өгсөн тийм хүн байсан баг. Гэхдээ Саулын эхлэл нь юу байсан бол? Библиэлдээс харуулна тэр доромжлогч байсан. Хүчрхийлэгч байсан. Хавчигч байсан гэж Библиэлд хэлсэн. 1-р Тимотеомын 1-р бүлэг дээр Паул өөрийгөө тэгж танилцуулсан биз? Өмнө нь би доромжлогч байсан, хүчрхийлэгч байсан, хавчигч байсан. Гэвч би юм бол мэдлэггүйгээр түүнийг үйлцэн гэж хэлсэн биз? Харин Дамаск явах замдаа тэрээр Есүс Христтэй уулзсан баг. Бид эзэнтэй уулзсан та адилхан. Энэ цагаас эхлэн яасан юм бол түүний нэрийг эзэн Паул гэдэг нэрээр сольж өгөөд. Илж Паул авралыг авсан тэр цагаас эхлээд юу юм бол үхэн үхтлээ энэ сайн мэдээний төлөө амьдралаа тэрээр зориулсан баг. Паулын амьдралыг харуулна. Бид өхөн гайхмаар зүйлсүүд баг. Яаж бурхны илч гэж хэлэгдэж байсан энэ агуу хүний амьдрал нь түүний төгсгөл нь ийм өрөвдөлтөй юм бол. Яагаад вэ? Паулын амьдралыг Библиэлдээс уншаад үзээрэй. За, 2-р Коринт номын 11-р бүлгээс түр харъя да. 2-р Коринтын 11. 자, 2-р Коринт 11-ийн 자, 11-ийн 24-өөс эхлээд би уншиж өгье да. 23-аас эхлээд би уншиж өгье.
Тэд Христийн үйлчлэгчд үү? Би ухаангүй мэд ярьж байна. Би бүрч илүү, зүдрэл зүтгэлээрч илүү, хоригдсноороч илүү бөгөөд тоо домшгүй жанчулж, үргэлж үхлийн аюулд байлаа. Юудэчүүд намайг 5 удаа 39 ташиурсан. Намайг саваагаар 3 та жанчиж, 1 удаа над руу чулуу шидэцгээж. 3 удаа би усан онгоцны сүрэлд өртөж, гүн тэнгист өдөр шөнийг өнгөрөөж байлаа. Ахин дахин аялахдаа гол усны аюул, дээрэмчтийн аюул, овгнихтний аюул, харийнхны аюул, хотдох аюул, цөлдөх аюул, тэнгисдэх аюул, хуурамч ах дүүсийн дундах аюул, зүдэрэл, зүтгэл, дараа дарамт, байнгын дутуу нойр, үлдэх, цангах, хүнсээр хомсдох, ноорол, нүцгэрэл, дарал, хөрөл дунд байлаа. 28-ыг хамтдаа уншийе. Энэ бүгдээс гадна би өдөр бүр бүх чуулгануудын төлөө зовнох дарамтад байна. За, Паул өөрийнхөө хэрхэн энэ сайн мэдээний төлөө зов зөдөрснийг харуулсан байгаа юм. За, энэ амьдрал нь өрөөгцөн амьдрал болоо, хараагцсан амьдрал болоо. Энэ удаагийн семинараар сонсоод аврагсан хүмүүс гайхалаар өрөөгцөн гинэ. Паулын амьдрал нь ийм амьдралын үргэлжил байсан байж. Очсон газар болгонд зарим үед чулуугаар цохиулж бүр үхэл хүртэл тэрээр хамсаж үдсэн байж. Ийхүү амьдраад эцэст нь яасан бол Паул энэ 2 дугаар Тимот ном дээрээс харуулна. Сүүлийн үед энэ 2 дугаар Тимот ном маань манай 11 дугаар сарын календар дээрх уг нь 2-15 байсан тийм үү? Тийм учраас энэ 2 дугаар Тимот номыг сүүлийн үед их олон удаа тунгаан бодсон юм шиг байна. Дүүргийн нөхөрлөлүүд ч тиймээс олон удаа энэ үгнээс сурсан энэ 2 дугаар Тимот номыг хараад үзүүлнэ. Паулын хамгийн сүүлд үхихээ өмнө бичсэн загтал нь байна. Тийм учраас энэ 2 дугаар Тимот ном дээрээс харуулна. Паулын тэр амьдралыг бүхэлд нь харж болохоор олон зүйлсүүд гарч байгаа. Мөн хамгийн чухал гэж хэлсэн тэр зүйлсүүд нь чинь энэ 2 дугаар Тимотээр гарч байгаа. Энэ дээр 2 дугаар Тимот 1 дугаар бүлгийн 8 дээрээс харуулна. Ингэж хэлсэн байгаа юм. Тиймээс бидний эзний гэрчлэлээс түүний хоригдол надаас ч бүүч. Харин Бурхны хүчээр сайн мэдээний төлөө надтай хамт зовоо гэж хэлсэн байгаа юм. Яг одоо Паулын байгаа байдал нь Ромд очингоо цаазар ахуулах тэр ялыг аван энэ сайн мэдээний эзний гэрчлэлээс болон яасан юм бол хоригдол болон зовж байгаа тэр дүр төрх баг. Энэ хүйтний шоронд байх үедээ бичсэн загтал нь юу юм бол Паулын хамгийн сүүлийн загтал байсан байж. За энэ дээрээс Паулын нөхцөл байдлыг мэдэж болохоор олон зүйл байна. Паул хамгийн анх юу юм бол Ромд очин шүүгцэн үйл явдал нь Үйлс номын 28 дугаар бүлэг дээр гарч байгаа. Тэр үед 2 жилийн турш өөрөө хөлслөнгөө тэнд сайн мэдээг тарааж ясан гэдэг үе яриа гарч байгаа. Үйлс номын 28-ын 30-31 дугаар ишлэлээр тийхүү Үйлс ном дуусч байгаа. Үүнээс хойш дахин сайн мэдээ тарааж явж байгаа юм бол Паул дахин баригдан ирсэн баг. За тэр үйл явдлыг энэ дээрээс мэдэж болохоор үгнүүд энэ дээр гарч байгаа байхгүй юу? 2 дугаар Тимот номын 4-ийн 13 дугаар ишлэл дээрээс харуулна. Ийм үг гарч байгаа биз? Чи эрэхтэй Троид Карпентер гэсэн миний дээл тэгээд номууд ялангуяа элгэн хуйлмал бичвэрүүдийг минь авчирээ. За энэ үгнээс бид мэдэж болох зүйл юм бол Паул энэ үед юм бол энэ Троид Карп хэмээх ахинд энд ч сайн мэдээ тарааж байсан болов уу гэж бодож байна. Тийм учраас тэнд дээлийг минь авчирж өгөө гэж хэлсэн байгаа юм. Яагаад вэ? Тэрээр магадгүй humгүй баригдан энэ Ромын шоронд ирсэн гэдгийг мэдэж байна. Яагаад дээлийг минь авчираараа гэж хэлсэн бол 4-ийн 21 дээрээс харуулна. Өвлөөс өмнө эрхийг хичээ. Яагаад вэ? Тун удахгүй хүйтэн өвл болох учраас. Мөн Паул энэ шоронд байх үедээ яасан? Өөрийнх нь одоо үхэх цаг нь болсон гэдгийг. Цаазаар ахуулахаас өөр ямар ч сонголт байхгүй гэдгийг тэрээр яасан юм бол гарцаагүй мэдэж байсан баг. Тиймээс 4-ийн 6 дээрээс харуулна. Учир нь би хэдийн ундаан өргөл мэт асгагтаад явах цаг минь иржээ гэж хэлж. За, таг төсөөлөд бодороо. Шин гэрээний 14 номыг бичсэн гэж байгаа энэ Паул. Түүний амьдрал нь зовлонгийн үргэлжлэл байсан. Түүний амьдралын төгсгөл нь ч юу юм бол энэ Ромын шоронгийн тэр хүйтэн өрөөнд хүйтэн шалан дээр энэ загтлыг бичсэн баг.
тэлийг нь авчирээрэй. Өвлөөс өмнө ирээрэй. Яагаад? Явах цаг минь хэдийн дууссан. Паулийн амьдрал нь бүхэлдээ яасан юм бол энэ зовлонгийн үргэлжлэл байгаа. Эцэст нь манай эртний 67 онд яасан юм бол Паулийг өгсөн гэж хэлдэг баг. За. Энэ Паулийн амьдрал. Хальтар болно. Ойлгохын аргагүй амьдрал баг. Гэхдээ итгэлээр авралыг авсан бид бүхэн бодоод үзвэл яах вэ? Энэ ороод ирэх хамгийн үцгэлэнтэй амьдрал баг. Бүх амьдралаа эзэнд зориулсан. Би ундаан өргөл мэт асхагдаад явах цаг минь иржээ. Би сайн тэмцлэр тэмцэн замаа дуусгасан. Итгэлээ сахисан гэж хэлсэн баг. Энэ бид бүхний хамгийн том мөрөөдөл үстэй тийм ээ. Одоогоос олон жилийн өмнө хэдэн он ч үлээ номлогч болох үед энэ шилийг цээжлэрэ гэж хэлж ирсэн. Нэг нөгөө аманд энэ эвлэхгүйсэн. Энэ үгийг хэлэх хэрэг надад байгаа болов. Замаа дуусгасан. Итгэлээ сахисан, сайн тэмцлэр тэмцсэн. Энийг би хэлж чадах болов. Тийм учраас нэг нөгөө чэйжлэмэргүй байсан. Ганцаараа биш. Гуруулаа тэр үед номлогч болж байсан юм шиг. Тийм учраас яг чаргагүй нөгөө хоёр минь чэйжилж байгаа учраас яг яалтчихгүй хамт зогсоод чэйжсэн санагдчих. Паулийн гэрчлэл нь юу байсан бол би итгэлээ сахисан байсан. Замаа дуусгасан гэж хэлсэн байж. Тэрээр яаж ингэж энэ олон зовлон зүтгүүрийг амцж туулаад ингэж чадсан юм бол тэр нь 8 дээр хэлсэн байгаа. Өрд минь зөвхт байдлын титэм надад зэхэгцэн байна. Зөв чүгч эзэн тэр өдөр намайг зөвхөн намайг ч биш. Түүний үзэгдэхийг үсгч бүх хүнийг бас түүгээр шагнах болно. Паул яасан юм бол Библи үнэн учраас эзэн амьд учраас мөн эзэн түүнийг үхээд тэр үхэх тэр мөчтний яасан юм бол 3 дахь тэнгэрийг харуулсан гэдэг үйл явдал 2 дугаар Коринт номын 11 дугаар 12 дугаар бүлэг дээр гарч байгаа биз дээ. Тэр биенхэн гадна би дотроо гэдгийг би мэдэхгүй юм. Гэвч тэрээр юу юм бол хүн дүдээр үзэж чихээр сонсоог төсөөлхийн аргагүй тэр ертөнцид очсон гэдгийг би мэднэ. Тэр юу гарсан бол мөнхийн тважин гарсан баг. Мөн юу гарсан бол энэ сайн мэдээний төлөө эцээ хүртэл явсан тэр хүмүүст өгөгдөх тэр мөнхийн алдарс тэр шагнал зөвхөн надад ч биш. Юу гэнэ? Зөвхөн намайг ч биш. Түүний үзэгдэхийг үсгч бүх хүнийг бас түүгээр шагнах болно. Тэр шагналыг харангаа тэрээр эцээ хүртэл явж чадсан гэж бодож байна. Мөн түүнийг хөдөлгөж байсан бас нэгэн агуу хүч нь юу юм бол? Эзэн Есүсээс хүлээн авсан үүрэг. Бурхны нэгүслийн сайн мэдээг гэрчлэх энэ ажлыг дуусгахын тулд, тийм ээ, гүйцэтгэхийн тулд би өөрийн амийг юмн чинээ бодолгүй явж ирсэн. Тэр нэгүсэл байсан баг. Тиймээс 1 дугаар Коринт 15-ын 10 дээр юу гэвэл би одоогийн би болсон. Бүгд юу байсан юм бол Бурхны нэгүсэл байсан. Тийм ээ. Тийм учраас Паулийн энэ номнуудыг уншаад үзээрэй. Юу гэж вэ? Эзэн Есүсийн нэгүсэл та нартай хамт байх болтугай. Ямар нэгүсэл юм бол? Мөнхийн там руу явах байсан бид бүхнийг мөнхийн деважин руу явах тэр нэгүсэл. Тийм ээ. Мөн миний хайртай хүмүүсийг аварч өгсөн Есүс Христийн тэр нэгүсэл. Түүнийг бодвол яах вэ? Энэ нэгүсэл нь бид бүхэн талархаас аргагүй. Миний хувьд аврагдах үедээ тэгж их талархсан. Аврагсны дараач тэр Бурхны нэгүсэл. Тэр намайг үндэ зурж өгч байсан юм шиг. Харах нь энэ олон хүмүүс Бурхны хайрыг бодохдоо бидэнд байгаа тэр эцэг эхээс сурсан тэр хайраараа хардаг юм байна гэдгийг анзаарсан. Миний хувьд өдийг өртөл 40 хэдэн жил амьдрангаа ганц удаа аавда загнуулж үзээг. Бүр зодуулчих мэдээд үзээг байх тийм үү? Тийм учраас миний хувьд Бурхан ч тэр юм бол хизээч байсан миний хөөөрс нүгээд хүлээж авдаг. Тийм Бурхан эцгийн дүр төрхөөр надад мэдрэгддэг байсан.
зарим хүмүүсийг харуул яг тэр хайрыг мөн мэдэрч чадаагүй өссөн тийм амьдрал гэж бий. Тийм учраас яг тэр бурхны хайрыг ямар нэгэн зүйлийг сайн хийж ээж авах ёстой мэд тэгж боддог хүмүүс ч бий. Тэр нь чухал биш үү? Намайг үнэхээр хайрлсан тэр эзний хайр нь хамгийн чухал эзэд. За тиймээс тэр нэгүслийг аваад тэгж их талархсан байна. Гэхдээ түүнээс шаврагдсан цагаас эхлэн хайртай хүмүүстэй сайн мэдээ тарааж ихэс. Мэдээж хамгийн түрүүнд аав ээжтэй сайн мэдээг тараасан. Тэгж яваад ойролцоогоор 5 жилийн дараа ээж маань аврагдсан гэж ангуудаа хэлж байсан. Тэр үед үндэ тэгж их баярлсан. Би өөрийнхөө авралаас илүүгээр ээж маань аврагдсан гэдэг тэр ганц үг шүү дээ. Бүр илүү том баяр хөөр байсан гэж. Эзний тэр нэг үсэл. Намайг аварж өгсөн эзний тэр нэг үсэл. Миний хайртай бүхний гимнүглийг уучлж өгсөн эзний тэр нэг үсэл. Мөн бидний бүх гимнүглийг уучлж өгсөн тэр эзний нэг үсэл үст. Паулч тэр яасан юм? Тэр нэг үслээр эцээ хүртэл амьдэрсэн баг. За. Харин түүний арта Паулийн үгийг хэлсэн байгаа юм. 2 дугаар Коринт Тимот 4-ийн 9-дээс харуулна. 9-ээс 10 дээр надад дээр даруй өрхийг хичээ. Учир нь дэм өнөөгийн хайрлаж намайг орхиод Тесалоник руу явсаа. За. Энэ дэмд бас ямар хүн байсан бол дэм? Тэрээр Бурхны агуу илчхмэн дуудагдах энэ илч Паултай хамтдаа энэ сайн мэдээний төлөө хичээнгүлэн амьдарч байсан тийм хүн байсан байж. Колосайнын 4-р бүлэг дээрээс харуулна. Хайр тэмч Лука та нарт минь дүр гэж байна. Дэмч бас. Дэмч яасан юм бол Паултай хамт, Луктай хамт яасан юм бол энэ сайн мэдээний төлөө хичээнгүлэн амьдарч байсан тийм хүн байсан баг. Гэвч яасан? Ойролцоогоор нэг 6-аас 8 жилийн дараа болов энэ үгийг бичсэн байж байгаа. Харин энэ үед яасан бол дэм өнөө үеийг хайрлан намайг орхиод Тесалоник руу явсан юм аа. За. Дэм яагаад ийм сонголтыг хийсэн бол? ертөнцийгээд ертөнцид байгаа юмсад пүүд бол хэн нэгэн ертөнцид дурладаг бол түүнд эцгийн хайр алгаа гэж хэлсэн биз. Эцэст нь яасан? Тэрээр энэ ертөнцийг, энэ ертөнц тэрх алдар нэрийг, энэ ертөнц тэрх магадгүй эд баялагийг чухал хэмээн бодон тийм сонголтыг хийсэн болов уу гэж бодож байна. Ямар харамсмаар бол. Тийм ээ. Есүсийн 12 дагалдагчийн дотор хэн байсан бэлээ? Искариотын Юдас гэдэг хүн байсан. Түүний эхлэл нь яасан бол 12 элчийн нэг гэж дуудагдаж байсан. Юдас гэдэг шин гэрээний нэг ном бичигдэж болох тийм эрхийг эзэн түүнд олгосон баг. Гэвч бидний мэдэж байгаачлан Юдасын төгсгөл нь яаж дууссан бол эцэст нь тэр алдрын эзнийг 30 мөнгөөр зоосоор худалдан эцэст нь амиа хорлон үгсэн тэр гонигт түүх Библиэлд бичигдэж байгаа. Юдас анханасаа хулгайч байгаагүй. Олон хүмүүс боддог. Бурхан яагаад энэ хулгайчийг илчээ болгосон юм бол? Анханасаа мэрэгжлийн хулгайчийг бурхан дуудаагүй шүү. Бурхан Юдаст ч мөн яасан юм бол боломжийг олгосон баг. Гэвч тэрээр яасан бол эцэст нь түүний зүрх сэтгэлд эд хөрөнгө гэдэг зүйл зүрх сэтгэлийн зурч байрсаар байсан. Есүсийн үйлдсэн тэр олон гайхамшигыг бүгдийг харсан боловч тэрээр яасан бол эцэст нь гимшиж чадалгүй тэр гимнүглийн дундаа өөрийнхөө хийсэн гимнүгэлдээ харамсан амиа хорлож өгсөн тийм хүн болж хувирсан баг. За. Бид бүхний төгсгөл нь яаж дуусахыг бид бүхэн хүсэж байгаа. Бид бүхний эхлэл нь бүгдээрээ өөр бор боловч эзэнтэй уулзсан тэр цагаас эхлэн эзний өмнө очих тэр өдрийн хүртэл байж тээ. Бид бүхэн итгэлээр энэ Паулийн гэрчил шиг тийм үү? Би итгэлээ сахисан замаа дуусгасан. Ингэж хэлээд бид бүхэн эзний өмнө зогсвол ямар үцгэлэндээ байх болоо гэж бодож байна. Бид бүхэн бүгдээрээ нэг гэр бүл үү? Энэ дотроос нэг ч хүн алдагдалгүй тийм үү? Итгэлээ эцээ хүртэл сахин. Мөн эргэн тойронд байгаа олон хайртай хүмүүстэй яах вэ? Энэ дэлхий дээр хамгийн үцгэлэнд нэр болох тэр Есүс Христийн нэрийг тунхаглан Христийнхэн гэдэг энэ нэрээр бахархан
Христийнхэн гэдэг энэ нэрээрээ сайрхан, энэ нэрээ гэрчлэн, энэ нэрийг хадгалан, энэ нэрийнхээ төлөө эцээ хүртэл алхдаг тийм бид өхөн болоосоо гэж хүсэж байна. Тэр нь юу юм бол? Бурхны өмнө хамгийн үцэглэнтэй амьдрал, хамгийн үцэглэнтэй нэр баг. Ойлгосон мэт? Өнөөдөр энэ номлог шүүгс намын 7 дугаар бүлэг дээр гарсан үйл явдлыг товчхон хамтдаа бодож үзсэхэл бидний эгэл нь өөр боловч гомдох зүйл байхгүй за. Үлдсэн амьдралаа эзэн дотор зөв сонголтыг хийн. Тэр зөвийг үйлдэхэд бол. Ойлгосон мэт? Магадгүй яг одооч итгэлээрээ бүдэрсэн нэгэн байж болох юм. Битэн шантраараа эзэн бидэнд үргэлжид боломжийг олгодог. Одоо ч эзэн гараа сунган бидний хүлээж байгаа. Учир нь зөвхт нь 7 бүдрөвч нэг сэхэн гэж хэлсэн тийм үү? Тиймээс монголчууд 7 дордовч 8 сэхэн бүр өөдрөг юм шиг байна тийм ээ. Библиэлд зөвхт нь 7 бүдрөвч нэг сэхэн гэсэн байхгүй юу? Харин манай монголчууд юу гэж ярьдаг вэ? 7 бүдрөвч бүр 8 гинэ. Жинхнээсээ 8 бит хэл 80 ч юм бол сэх боломж нь бидэнд байгаа. Тэрээр бүдрөвч газар хөсөр унахгүй гэж хэлсэн. Яагаад вэ? Яагаад юм бол? Учир нь эзэн мотраараа түшдэгэ гэж хэлсэн. Өдөө хүртэл амьдрангаа бид өхөн бүдэрч болох, унж болох олон үе байсан баг. Мөн бүдэрсэн, унсан, харамсан олон цаг хугацаач магадгүй байсан баг. Гэхдээ өнөөдрөөс эхлэхэд бол хизэнээс хинэ? Өнөөдрөөс эхлэхэд бол тийм ээ. Өнгөрсөндөө харамслаа гэд тэр нэргэж ирэхгүй. Өнгөрснийг чи эзэн аврагдахаас өмнөх тэр амьдралыг чи эзэн санахгүй гэж хэлсэн мэт. Өнөөдрөөс эхлэн дахин сэргээд дахин сайнараа дуусгахад бол шинэ он дуусгахад шинэ он эхлэхэд ердөө ганцхан сарын хугацаа үлдсэн байгаа. Өнгөрсөн үлдсэний 1 сарда энэ жил би хичээнгүлэн амьдарч чадаагүй бол үлдсэн 1 сарда үнэнхээр эзний өмнө өөрсдөө эргэн хараад тийм үү өвлийн цугларалт болон олон үгнүүд бид өхнийг хүлээж байгаа. Энэ цагаар дамжуулан үнэнхээр дахин өөрсдөө эргэн харсан хүч чадлаа дахин сэргээсэн тийм цаг болохыг эзэмд залбирангаа тийхүү амьдардаг бид өхөн болоосоо гэж хүсэж байна. Дуулал номын 145 дугаар бүлгээс нэг ишлэлийг уншаад дуусгая. Дуулал 145. Дуулал 145-ийн 14 дугаар ишлэл олсон бол хамтдаа уншия. Унсан бүхнийг эзэн ундийлгэж сохирсон бүхнийг босгодог. Эзэнд найдаж, эзэнд замаа таатгсан, эзэнд зүрх сэтгэлээ өгсөн тэр бүхний яа тийм бол бидний эзэн босгож өгдөг нэгэн баг. Намайг ч олон удаа босгож өгсөн тэр эзэн манайхан дэс бид бүхнийг та бүхнийг ч юм бол гар цагуу босгож өгнө гэдэгт баттай итгэж тиймээс төгсөглөө сайн хийцгээе гэж хэлмээр байна. Ойлгосон мэт? Хамтдаа залбираад дуусгая. Биднийг хайрладаг Бурхан Аава энэ харва дээр гимнүгэлд автан гимнүглээр дүүрэн ертөнцид энэ бозор сүнсэнд хууртан амьдарч байсан бид өхнийг эзэн та үнний үгээрээ аварчхан одоо мөн үнний үгээрээ бид өхнийг удирдах өгж байгаа талархаж байна. Би бас чуулганыг өгж хамтдаа итгэлээ сагж ядах энэ олон ахан дүүсийг өгч нэгүслийн үгээ бид өхөнд өдөр болгон өгч байгаа эзэн танд талархаж байна. Хэргийн эхлэн төгсгөлөөсөө чухал гэсэн тэр үг шиг үнэхээр бидний амьдрал эзэн таныг харахад хамгийн үцэглэнтэй тийм амьдралаар дуус чадхаараа эзэн та бидний амьдралыг удирдах өгөхийг хүсэж байна. Солилцсон гар чижирсэн өвдгөө бат болгоо гэсэн тэр үг шиг эзэн таныг харан бид өхөн дахин шинэ үчиг аван амьдрахыг хүсэж байна. Бидний дунд сорилтонд орсон нэгэн байгаа бол бүдэрсэн нэгэн байгаа бол эзэн та нэгүслийн тэр мутраараа босхон байгуулж өгөхийг эзэн танаас гуйн залбирч байна. Биднийг хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен.